Шүүдийнхээ энэ өдрийн мэндийг одоо хүргэе. Тэгэхээр энэ өнөөдрийн хэлцэж байгаа энэ асуудал бол Монгол төрийн хувьд бас нэг том алдаа гаргасан ийм асуудлаар бол бид бас ярьж байгаа. Тэгээд одоо бие шийдэл хуульчны хувьд бол бас их тийм их тийм хоёр талын хашилтанд одоо шахалтанд ингээд дунд шийдвэр гаргаж байгаа. Гэхдээ би энэ өнөөдрийн цэцгийн дүгнэлтийг хүлээж авахгүй гэж саналаа. А энэ цэцгийн дүгнэлтийн тэр агуулгатай би санал нийлэхгүй дэ биш. Энд ямар асуудал хөндөж чинь хөө хэлцэх хугацаа 17 онд орсон тэр өмнөх их хурлын үед орсон тэр алдаанаас болж ялц авших боломж гарсан уу гарсан. Тэрийг 2020 онд 1 сард улсын хурлын шин дарга одоогийн зандан шатар дарга засах оролдлого хийсэн үү хийсэн. А энэ яагаад тэгжсэн вэ? Эрүүгийн хууль, эрүүгийн эрх зүйн нэг зарчим байна. Эрүүгийн хариуцлага гарцаагүй байх зарчим. Хэм тэр үйлчсэн үү? Үйлчсэн. Үйлчсэн бол эрүүгийн хариуцлага гарцаагүй байх хэрэгтэй. Ингиж гарцаагүй байж чудрагаас хангагддаг. Ингичиж Монгол улсын иргэдийн тэр одоо хамгаалсан нийгмийн харилцаа, тэр одоо цэвэр тунгалаг байх төрийн харилцааг хамгаалж байгаа. Энэ хүний нийтлэг ирэх юм байна. Тэгэхээр энэ бид хүний эрхийг дордуулахгүйгээд хуулийг буцаа хэрэглэхгүйгээд энэ эрүүгийн эрх зүйн суурь зарчмыг хэрэгжүүлчихээр тодорхой хувь хүмүүсийн одоо субъектив эрхийг хамгаалж байгаа боловч цаад утгаараа бас бид Монгол улсын иргэдийн тэр одоо тэр үцэлж шүү дээ. Энэ эрүүгийн эрх зүйн зарчмыг зөрчдөг одоо буруу жишг тогтноо гэж. Тэгвэл бид өнөөдөр хэрвээ тэр цэцгийн шийдвэр хүлээж аваад энэ гаргасан алдаа байгаа ч гэсэн ингэж явчихвал дахиад буруу жишг тогтоох гэж байна шүү дээ. Тэр нь юу юм гэхээр зэрэг авилах албан тушаалтны гэмт хэрэгтнүүдийг хуулийг ямар нэгэн байдлаар өөрчлөх замаар ял завшуулах боломжийг бас бид жишг болгож тогтоох. Бүр тийм аюултай ийм жишг тогтох гэдэг. Тэгэхээр өнөөдрийнхөө нөхцөл байдал дээр би тэр эрүүгийн хариуцлага гарцаагүй байх, тэр шударга усны зарчмыг хангах тэр байр суурьныхаа улмаас энэ одоо үндсүүлэл эцсийн дүгнэлтийг хүлээж авахгүй гэж. Юу нэг бүх юмний зарчим бол шударга усан дээр үйлдэл. Сая тэрүүний хэлдэг эрүүгийн эрх зүйн суурь зарчим. Аа сөхөтрг шүний минут. Тэгэхээр би эцэст нь хэлэх гэж байгаа юм бол энэ төрийн гаргасан алдаа байна. Энэ алдааныхаа давтуулахгүй байх зам нь юу юм бэ гэхээр зэрэг нэгдүгээр бид сургамж болгож авч байгаа цаашид эрүүгийн хууль, эрүүгийн хэрэг хэн шийдэх ажиллагааны тухай хуульд оруулахдаа ямар ч тохиолдолд авилга албан тушаалтнууд гэмт хэрэгт ял завшуулахгүй байх тэр нөхцөл боломжийг зохицуултыг хийж өгсөнтэй. Дүгнэлтийг гаргуулдаг байх ёстой. Хин энэ одоо өөрчлөлттэй улмаас хин хохирох уу, хин хожих уу гэдгийг ашилтанд хэлэх юм бол энийг тодорхойлж. За тэгээ энэ хэргийн улмаас цаашид ял завших байдлыг үүсгэх юм бол төр иргэний журмаар асар өндөр хэмжээний төлбөрийг хохирлыг дэхэмжлэх ёстой. Энэ бол бидний шийдэл. Зүгээр толгой хөлөөд өнгөрсөн байж таарахгүй. Иргэний журмаар бид энэ ял завшиж байгаа байдлын эсрэг маш их өндөр хэмжээний мөнгөн ийм одоо нэхэмжлэл гарах ёстой төр. Ийм нөхцөлийг боломжийн төлөө бид ажиллах ёстой. Зүгээр ингээд харамсалтай хэрэг алдаж сургамж болно гэд ингээд орхиж бас болохгүй. Би бол ийм байр суурьтай. Бидний одоо хийх одоогийн энэ удаагийн шинэ их хурлын байр суурь бол заа нүг хилчлээд байгаа шүү. За бүх чулууны бүрд орчих.